цэвэрлэгч. Хөөсөн цэвэрлэгчийг юунд ашигладаг вэ? Бүх төрлийн гадаргуу цэвэрлэж болно. За, гутал хийж болно. Илгэн гутал, арьсан цүнх, төрөвч, за мөн спорт гутал аль материалыг цэвэрлэхэд ашиглаж болно гэсэн. Тэгэхээр одоо бүгдээрээ энэ гутлын дээр туршиж үзье. Хамгийн эхний алхам бол мэдээж гутлынхаа гадаргуун тоолшороо унгаасан байх шаардлагатай. За, хоёр дахь алхам хөөсөн цэвэрлэгчийг ашиглахын тулд сэсрэг. За, ойролцоогоор сэсрээд ирэнгүүт хөөсөн дүүрээд ирнэ. Сэсрэж дуусны дараа гутлынхаа гадаргууд чигд хөөсөө төгсөж өгнө. Хөөсөө чигд тарааж өгөхөд хорлон ашиглахад илүү төвчтэй байдаг. За, гэрийн нөхцөл дайтаг уугадаг хорлон гэсэн. Хэр их бохирсноос хамааран 2-5 минут хөөс шингэтэл хүлээн гэсэн. 5 minutes later. 2-5 минут хөөсөө шингэтэл хүлээсэн бол дараа нь чихтэй илхэн алчуурыг ашиглан гадаргуугаа цэвэрлэнэ. За, ингэснээр илхэн алчуурын дээр хөлтөн шингэж үлддэг. За, ингээд бутлаа цэвэрлээд бутал маань хатсан байна. Хатаахтаа хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй. За, хөөсөө бүрэн авч хөөсийг бүрэн ажиллах хэрэгтэй. Мөн дээрээс нь нойтон байдлаар нь бутлаа өмсөж ажиллахгүй. Тэгээд хатаахтаа талхааны температур хатаахыг температураарай. Нэг юм хөөсөн цэвэрлэгч маань 7 хос бутлыг цэвэрлдэг байгаа. Тэгэхээр салаан бутлаа цэвэрлэхээс илүү гэртээ өөрөө цэвэрлэх юм бол илүү санхүүгийн хэмжээтэй ах нэ. Та нар ч бас гэртээ туршаад үзээрэй.